Засгийн дээрэмчин Османы Баатар гин үү? Бацаандан чи маш үү? За ингээд монголчуудаа ер нь ингээд их хурдын гишүүн нэртэй хулгайч нар өнөөдөр юу хийдгийг та бүхэн харлаа. Ингээд сошиал орчинд бол одоо өөрийнх нь ярьсан яриа өнөөдөр казак Монголын ард түмэн гин үү? Өнөөдөр Монгол улсын хил хязгаарт байгаа Монгол улсын энэ төрийн далбаандор нэгдсэн энэ Монголын ард хүмүүс бодвол нэг л одоо хил соёлтой нэг л одоо их сурвалжтай. Энийг их сурвалжийг одоо 2-3 болгож түүхийг гоовлдог Бацаандаа чи маш уу амжихгүй шүү чи Монголыг аа. Монголын ард хүмүүс болно. Маш уу Бацаандаа. Монгол улсын тусгаар тогтносон улсыг дотор нь хагалгын бутгахж байгаа Бацаандаа чи маш уу. Чи барахгүй шүү Монголын ард хүмүүсийг.